Олонх улс орнд шийдвэр гарах төвшин дэх эмэгтэйчүүдийн оролцоо хангалтгүй хэвээрээ байгаа. Парламент дахь эмэгтэйчүүдийн эзлэх хувь хэмжээгээр Андор, Куб, Швед, Сенегал, Финланд, Өмнөд Африк, Никарагуа, Исланд, Норвег зэрэг улсад дэлхий тэргүүлдэг юм. Андор улсад л гэхэд парламентийн доод танхимын гишүүдийн 50% нь эмэгтэйчүүд байдаг. Харин Кубад 48.9%, Сенегал 42.7%, Финланд 42.5%, Өмнөд Африкт 42.3%, Исландд 39.7% та байгаа юм. Тэгвэл парламент дахь эмэгтэйчүүдийн эзлэх хувь хэмжээгээр Йемен, Тонга, Катар, Гайти, Оман улсад дэлхийд сүлмөшгдөг. Тухайлбал Йемен улсад 300 судалтай парламентийн доод танхимд нэгч эмэгтэй гишүүн байхгүйгаа. Шийдвэр гарах төвшин дэх эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэхийн тулд улс орнууд гендерийн квотыг хуульчилсан байдаг. Одоогоор 100 гаруй улс орон гендерийн квотыг хуульчлан мөрдөж байгаа маа. Тухайлбал Бразил улс 1999 онд хотын зөвлөлд гендерийн квотыг тогтоосон байдаг. Улмаар 1998 оноос хууль тогтоох байгууллагын төвшөнд гендерийн квотыг тогтоож, улс төрийн намууд нийт нэр дэвшигчдийнхээ 20% эмэгтэйчүүд байрлах ёстойг тогтоосон байгаа. Улмаар энэ тог 2006 онд 30% хүргэсэн. Бразилийн парламент дахь эмэгтэйчүүдийн эзлэх хувь одоогийн байдлаар 9.9% байгаа. Энэ улсын парламентийн 513 гишүүний 51 нь эмэгтэйчүүд. Түүнээс гадна Бразил улс эмэгтэй ерөнхийлөгчтэй гэдгийг сануулъя. Харин парламент дахь эмэгтэйчүүдийн тоогоор дэлхийд 127-д бичигддэг. Япон улсын хувьд эмэгтэйчүүдийн квотыг 30% байхаар тогтоосон байгаа. Холбооны бүгд найрамдах Герман улсын хувьд улс төрийн намууд сайн дураараа эмэгтэйчүүдийн квотыг тогтоож байдаг. Одоогоор зундчаар 20% байгаа юм. Энэ хувь хэмжээг 2023 оноос 40% болгоно нэмэгдүүлэхээр төлөвлөж байгаа. Германы хууль тогтоох байгууллага буюу Бундестагийн 630 гишүүний 36.3% буюу 229 нь эмэгтэйчүүд байна. Харин Индонезийн сонгуулийн хуулинд улс төрийн намууд 3 нэр дэвшигч тутмынхаа нэгийг эмэгтэй байлгах ёстойг заасан. Индонезийн парламентийн 560 гишүүний 16.8% буюу 83 нь одоогоор эмэгтэйчүүд байна. Бүгд найрамдах Солонгос улсын сонгуулийн хуулинд эмэгтэйчүүдийн квотыг 30% гэж заасан байдаг. Одоогоор тус улсын парламентийн 300 гишүүний 15.7% буюу 47 нь эмэгтэйчүүд байна.